Өнөөдөр шууд эцэг эмийн сайтад нэгэн дохын халдвар тээгч эмэгтэй ярилцлага өгсөн байна. За энэ ярилцлагыг уншихад тэрээр дохын халдвар тээгч гэдгээ 20 дөнгөж гарч явах үедээ мэдсэн. За харин тэрээр хүүхдэд маш их хайртай, хүүхэдтэй болохыг маш их хүсэж байсан учраас за хуучин хайр сэтгэлийн холбоотой байсан одоо залуугаасаа хүүхэдтэй болсон гэж байгаа. За гэхдээ азар маш сайн эмчилгээ хийсний үр дүнд маш сайн хяналтанд байсны хүчээр за хүүхэд нь ямар нэгэн өвчтөй байгаагүй өнөөдрийг хүртэл одоо цоо ирүүл байгаа. За энэ дохтын одоо халдвар тээгч эмэгтэй туйлын хүсэл гэх юм бол хүүхдээ ядаа сургуульд орохыг харах юмсан гэдгийн туйлын хүсэлтэй гэдгийг илэрхийлсэн байгаамаа. За тэрээр нөхөр нь ч гэсэн мөн цоо ирүүл байгаа. За нарийн учир жанцанг бол ярьж тайлбарламааргүй байна. Гэхдээ миний хань болоод миний хүүхэд одоо ирүүл байгаа гэдэг ийм зүйлийг бол ярьсан байх юмаа. Энэ эмэгтэйг санаатай халдвар тараасан гэх үндслээр эрүүгийн хэрэг татжээ. Харин нөхөр нь гомдлохгүй гэж хэргийг хаасан байна. Монгол улсын эрүүгийн хуулийн 103 дугаар зүйлийн 103-ийн 1-т зааснаар өөрийн биед бэлгийн замын халдварт өвчин байгааг мэдсээр барьж хувьцал үйлдэх буюу өөр замаар бусдад халдаасан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 51-ээс 70 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох, 251-ээс 400 цаг хүртэл хугацаагаар албадан ажил хийлгэх, эсвэл 3-аас дээш 6 сар хүртэл хугацаагаар баривчлах ялаар шийтгэнэ гэжээ. Харин 103-ийн 2 дугаар хэсэгт 103-ийн 1-т заасан хэргийг давтан үйлдсэн түүнчлэн 2 буюу түүнээс олон эсвэл насан туршаагүй хүнд бэлгийн замын халдварт өвчин халдаасан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 71-ээс 250 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох. За 2 жил хүртэл хугацаагаар хорих ялаар шийтгэнэ гэжээ. Монгол улсад ийм тохиолдол байсан байгаа эсхийг цагтаа нар мэдэхгүй гэж байна. Амьдрал баялаг юу ч болж болно. Монгол улсад өнөөдрийн байдлаар 92 дохтой хүн байна. Эдгээр хүмүүсийн цаана өчнөө олон хүмүүс дохын халдвар тээгч байгаа гэдгийг судалгаа хэлж байна. Хэрвээ дохтой эмэгтэй үр хүүхэдтэй болохыг хүсээд хүүхэд нь энэ эмэгтэй хүүхэд чиг эрүүл төрж чадахгүй бол яах вэ? Тэр хүүхэд нь насаараа өвчтөй бас өнчөрч үлдэнэ. Хариуцлагыг хэн хүлээх вэ? Үүнд зохицуулах зүйл байх ёстойг иргэдч хэлж байна. Чин боломгүй. Ерөөсөө энэ доохтой хүн хүүхэд гарах нь итгэл ер нь болохгүй. Хэрвээ доохтой хүн байвал энэ талаас нь харин дэмжиж өөр хүүхэдтэй болохгүй жирэмслэлтээс нь урьдчилан сэргийлэх л арга хэмжээг л аваад өгвөл тэр талд нь л тусалцаа үзүүлвэл зүйтэй байх гэж бодож байна. Ер нь зохицуулах хэрэгтэй шүү дээ. Нэгдүгээр хоёрдугаар гэхдээ яг доохтой ихээс доохтой хүүхэд гарна гэсэн тэр чинь бол 100% биш шүү дээ. Шинжлэх ухаан бол тийм шиг баталсан шүү дээ. Эрүүл хөвгт гарч болно шүү дээ. Тэгээ дохтой гарах юм бол тэгэл мэдэхгүй. Би л тиймээс хүүхдээ уснаа. Иймээс хууль хяналтын байгууллага болоод эмчнэр эмнэлгийн энэ тал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Энэ төрлийн өвчнийг эмчлээгүй эрүүл мэндийн яамд мэдэгдээгүй эмчид ч зориулсан хуулийн зүйл зарт байдгийг тооцвол дохын халдвар тээгч болон бэлгийн замын халдварт өвчтөй хүмүүс зориулсан хууль эрх зүйн орчин алгаа. Хэрв дохын халдвар тээгч болоод бэлгийн замын халдварт өвчтөй хүмүүс уламж нэмэгдэж байгаа энэ үед зохицуулагч хууль байх ёстойг болор туяа тулга нар мэдээллээ.